төвшөө төр өрөөнөөс гарсан байгаа аахгүй. Би та нарт төвшөө хаана юу гэж харуулж. Ой. Хара. Яса. Балкино. Болохгүй дээ. Яса, миний бичлэг хэлсэн мө. Бичлэг хаачихлаа. Яа. Канадад юу манан буцсан гинэ? Энэ асуудал гараад яахалт явчлаа гинэ. Сэн уу? Ой, миний хэлсэнээ цагаа уучраас. Тэгэхгүй бас тийш өмдөө татсан байсан байна. Яагаад бүтэ таад байгаа дга? Юу юм бэ? Бүтүүлд юм бэ? Энд дотроос нэг баавгай алагдсан юм уу? Түш шүү баавгай алсан байна. Баавгай алж байгаа араас. За байж. За нугас юм аа тоо. Тийм амар юу аа. Гэтэ тэр их хин тавьсан. Хан. Тэр өмхий. Хин тавьсан. Чи наа юм ажилласан юм хараа. За түш шүү тав. Окей, тийш наарсах энэ л тавилтаа гаргаж чамдсан юм би. За ёо. Тийм карт авсан. Одоо энэ картны энэ газар очноо. Одоо очичлоо. Танд яа дараа тань би ингээ камер барьад ингээ даа. Үгүй үстэй. Би чамаа ингээ чинь ингээ дүүштэй. Төвшөөд удирдах хэрэг ийм л яваргүй. Тийм бай. Одоо би чамд одоо энэ дуу сонсголоо. Хишиг талаас яг нава оцгор юм тий. Энэ клип бол надад таалагдсан. Дуунч тэр, клипин ч тэр. Гүжгэл, гүжгийн химнэр. Гүжгэл, гүжгийн химнэр. Энэ гүжиг дуу бүгд нийлж байгаа. Таны зург автууд амар гоё. Шин шин кадрууд, шин шин үйлчлүүд. Миний хөдөлгөөний бүхэлд нь ингээд клипэнд харагдсан. Одоо клипэнд амгаан шат татаа зүг. Одоо ингээд хоёр дахь удаа хийсэн. Би бүтэн. Тийм үү? Тийм.
Би шалаг үр зэрэг тавьдаг. Тэр чивэдийн одоо макс гэдэг нь бүргэрийн газар ирчээ тийм. Тэгээ чивэд өөрөө бүргэрийг гаргадаг байгаа. Бусад одоо махтанаар бүргэр хийх гэдэг болох юм болоо бас аа гоё амттай юм болоо гэж боддог. Би тэр өөртөө дуртай. Энэ сайхан идэх үзэх үү? Ну амар идэлээ шүү дээ. Яа амар идэлээ. А одоо би ирэх гэж үзье. Түшөө энэ хэсэгтээ нөхөхгүй. Ингээд битүү юм. Гэрхэхгүй байна. Гацаад байна. Онгохгүй л үүдтэй. Таараа бас битүү. Би бол яг хөө юм болохоор гэрхэн онгон. За чи автоматар ирэхтэй. Бодлоосаа. Бодлоо л хэрэгтэй. Энэ хүмүүс айгаа биш нэг. Тийм үү. Миний яаж гэнэ? Аа. Ой. Миний хараа хайр матач нэг өчрөл миний уснаар яа. Гасаач. Түшүүд ярина.